Шудрагуулстай эргэлэгчийн төлөө газар шинээр худалдаа авсан байрных нь метр квадрат нь дутуу байна гэсэн өргөдөл гомдол өдөрт 20 орчим ирдэг байна. Энэ гомдлуудын дагуу шудрагуулстай эргэлэгчийн төлөө газраа шалгаж үсгэд барилгуудын метр квадрат нь 2-оос 20 метрээр дутсан байна. Ирж байгаа өргөдлүүд маань болохоор одоо яг тухайн худалдаж авсан байрныхаа метр квадратыг одоо мэргэжлийн байгууллагаар хэмжүүлээд тэр гаргасан дүгнэлтээ үндэслэж одоо манай дээр өргөдлөө ирж байгаа. Одоо яг нэг барилгын компанид ихээр ирсэн өргөдөл гэвэл энэ тайган малтай мөн TCD гэдэг одоо саяны оруулж ирэх гэдэг компани мөн дээрэс нь Асар Properties гэж компани байгаа. Эднэр дээр бол маш өргөдлөхээр хийж байна. Одоо нэг барилгын хотгон дээр ихэл одоо 2 метрээс одоо 20 метр одоо дутах жишээний байгаа. Албаныхны хэлж байгаагаар иргэд тэр бүр худалдаж авсан байрныхаа метр квадратыг хэмжиж шалгадаггүй юм байна. Гэтэл одоо нэг байр авахд юу гэдэг одоо 40 метр квадрат байр худалдаж аваад 2 метр квадрат зүрхийг хүн бол нүдээр хараад анзаардгүй. Манай иргэд маань өөрсдөө яаж тэрийг мэдээд нэхлээ одоо нэг барилгын анхан шатны ойлголтгүй одоо хуучин байсан 40 метр квадрат одоо нөгөө байранд байсан тавилгаа авчираа тавихлаар нөгөө тавилга нь багтдгүй те. Энэ үндслээр болоод очиод нөгөө байраа мэргэжлийн газраа хэмжүүлэхэд 2 метр квадрат маань одоо юу гэдэг зах зээлийн аншаар хамгийн багадаа шүү дээ. Тэгэхэд 4 сая төгрөг байгаа тийм. Ийхүү иргэдийг мэхэлж хохиросон барилгын 11 компаниг энэ сарын 9-ний дотор бүх худалдаа авагч иргэдийн хохирлыг барагдуулах албан шаардлага өргүүлжээ. Энэ шаардлага дээр юу гэсэн гэвэл тухайн гаргасан одоо зөрчлөө арилгаж эргэлэгчийн хохирлыг барагдуулахдаа энэ 12 дугаар сарын 9-ний дотор барагдуул гэсэн албан шаардлага өргүүлсэн байгаа. Хэрвээ энэ тухайн байцаагчийн албан шаардлагыг одоо биелүүлээгүй тохиолдолд хэрэглэгчийн эрхийг хамгаалах хууль мөн өрсөлдөөний тухай хуулийн заалтын дагуу одоо тухайн барилгын компани хууль ёсоор олсон одоо орлого буюу метр квадратаар завьсан мөнгийг олж одоо буцааж авч одоо улсын орлого болгоно. Мөн шудрагуулстай эргэлэгчийн төлөө газраас зөрчил илэрсэн 11 барилгын компани нэрсийг зарлахаас татгалзсан юм а. Хэвлэлийн баг хурлын үеэр иргэдийг баггүй хохироосон тогтоогдоод байгаа TCT компани нэгтлэн бодох иргэдийн хохирлыг барагдуулахаар ирээд байсан юм. Амар учраас тэр нөгөө метр квадратын тэгж зөрүүтэйгээр юунаас бол зөрсөн танах өөртөө тайлбараа өгөөч те. Яагаад тэгээ зөрсөн бэ? Юуны алдаанаас болж гарсан юм. Тэрийг өстө мэдгүй шүү дээ.